Ирээдүй бол яг UX/UI дизайны салбар юм. Ер нь бол амар их боломжууд байгаа. Тэгэхээр ер нь аль болох залуучуудаа UX/UI дизайны чиглэл рүү ороосай. Тэр тусмаа эмэгтэйчүүдийг яг энэ технологийн салбарт хүч төрөн орж ирж ажилласаа гэж айгүй хүсдэг. За, сайн байна уу? Намайг Будханд гэдэг Colored Inking Design Institute-д гүйцэтгэх захирал болон UI дизайнераар ажилладаг компьютер график дизайн мэрэгчлэлтэй хүн байна. Одоо бидний нөгөө нийгэмд тулгарч байгаа бүх асуудал тэр бүгдийг ер нь дижиталар дамжуулж шийдэл олгож одоо хэрэглэгчдэд хүргэдэг гэсэн үг. Тэгэхээр яг UX/UI-ийн тэндээ бид нэр ямар шийдлийг олох уу, яавал хэрэглэгчдэд ашиглахад хэлбэр байх уу, ойлгомжтой байх уу гэдэг тэр хүртээмжтэй байдлыг нь судлаад тэр сүлжээний интерфейс дизайн нь тухайн үедээ яг тухтай мэдрэмж өгөөд яг тэр зөв өнгө, зөв дүрс, зөв зохион байгуулалтын явуутуудын одоо үр дүнгээс яг шийдлийг болоод тэрийг нэвтрүүлдэг гэсэн үг. Багасаа ер нь зураг зурх туфта хөтэйсэн. Тэгээд дизайны сургуулийг төгсөөд яг наад төгснөөс хойш 2010-аас хойш ер нь яг энэ технологийн салбар UX/UI дизайн гэдэг ер нь ойлголт ерөнхийдөө Монголд айгүй их дэлгэрч эхэлсэн. Тэгээд ер нь компьютер график дизайн мэрэгчлээс хөрвүүлж арахад илүү ойр. Тэгээд тухайд бол яг үн цэнийн бол нарийнсаа ойлгоогүй ч гэсэн яг ажиллаж эхлээд төсөл дээр ажиллаад мобайл аппликейшн дээр ажиллаад юу нь л амар сонирхолтой. Тэгээд айгүй дурлаж ажиллаж эхэлсэн. Тухайн нэг төслөөр ажиллахад эхнээсээ дуус хүртэл ер нь төрөл бүрийн зүйл хийж үздэг гэж хэлэхэд болно. Ер нь л эхлээд айгүй их судалгаа хийн, тэрэн дээрээс үнслээд одоо суур зүйлсүүдээ гаргаж авчаад хэрэглэгчтэйгээ харьцна. Тэгээд хэрэглэгчийн тест хийн, дүгнэлт гаргана. За, тэгээд клиент болон захиалагчтайгаа ярилцаж одоо тэр бүх шийдлүүдээ танилцуулж баталж явдгаар ерөнхийдөө айгүй онцлогтой. Би бол яг өөрөө UI дизайнер. UI-ийн илүү яг visually өнгө дүрс, элемент, яг тийм дизайны чиглэлийн зүйлсүүдийг хийдэг гэсэн үг. UX-ийн болохоор ямар хүмүүс хийдэг вэ гэх юм бол илүү бизнес суртай одоо судалгаа хийдэг дэлхийн хүн хийвэл илүү тохиромжтой байдаг. Миний ажиллаж исэн яг TokTok гэдэг аппликейшн байгаа. Яг энэ аппликейшны UI дизайныг зурсан. Бид нэр сахныг хүртэл цаг цагаараа гараал хаана юу идэх үү хэвчлээ асуудалтай байдаг байсан бол яг энэ бүтээгдэхүүнээр дамжуулаад бид нэр дуртай ресторанынхаа хоолыг дуртай хоолоо менюн дээрээсээ харж агаад захиалаад тэгээд үр дээр авах боломжийг юу нь бүрдүүлсэн. UX/UI дизайны салбар нь өөрөө айгүй шин салбар. Яг ирээдүй бол яг UX/UI дизайны салбар юм. Ер нь бол амар их боломжууд байгаа. Тэгэхээр ер нь аль болох залуучуудаа UX/UI дизайн чиглэл рүү ороосай. Тэр тусмаа эмэгтэйчүүдийг яг энэ технологийн салбарт хүч төрөн орж ирж ажилласаа гэж айгүй хүсдэг. Яг энэ мэрэгжлийг сонгоод цаашдаа карьерээ хөгжүүлээд явъя гэх юм бол ямар ч мэрэгчлэлтэй хүн байсан гэсэн. Яг YouTube-ээс хичээлээ үзээд сонирхоод одоо л ингээ бүх мэдээ нээлттэй, ашиглах төвлөнч гэсэн нээлттэй. Тэгэхээр интернет харж агаад бүрэн судлаад энэ мэрэгжил рүү ирэх хүрэн орох бүрэн боломжтой. Яг энэ салбартаа илүү олон монгол эмэгтэйчүүдийг орж ирээсэй гэж хүсэж байна.